За ерөнхий сайд 2-3 зүйлийг их онцолж хэлээ гэж бодож байна. Монгол Улсын ерөнхий сайд хөрсөх гэдэг хүнээр овоглосон нэг хоёр асуудал бол бас түүхэнд үлдэх магадлал байгаа. Энэ юу юм гэхээр бид 25 жил утааны тухай яриад 700-800 тэрбум төгрөг зарцуулаад тэр нь хэсэг хүмүүсийн бизнес болоод хувиргасан байсан. Энэ асуудлыг сүүлийн 2 хүрэхгүй жилийн дотор Улаанбаатарын утааг 50% та бид нар одоо хамтраад бууруулж чадсан. Энэ бол сэтгэл гэж юу байдгийг, мөнгө гэдгийг яаж зөв юмд нь зарцуулдгийг бид бол харуулж чадсан. Тэм учраас энэ утааг одоо эргэжл 80% бууруулах бас нийслэл Улаанбаатар хот төдийгүй аймгийн төвүүдийн утаа бууруулах асуудал бол өнөөдөр нэн чухал болж байгаа учраас энэ ажлыгаа маш хариуцлагатайгаар нэг номертөө анхаарч бас үргэлжлүүлэх их чухал байгаа шүү. Ингээхтэй иргэдийн аюулгүй байдлыг хангах тэр төлөвшний нөөцийг сайн бүрдүүлэх энэ төр одооноос бас бэлтгэл ажлыг хангаж ажиллах асуудал бол их чухал байгаа. Энийг бас иргэд загч хэлж байгаа гэдгийг би дуулгачаа. За хоёр дахь чухал асуудал бол цэвэрлэх байгууламжийн асуудал байгаа. Улаанбаатар хотын энэ эвгүй үнээр ямар байдаг байлаа. Бас л сүүлийн 20 жил төсөв болгонд мөнгө суулгадаг байсан, мөнгөнд алга болдог, нөгөө үнэр нь хэвээрээ байдаг байсныг бас нэг жил хүрэхгүй хугацаанд бид сэтгэл мөнгө хоёрыг гаргаж агаад бодит юмд нь зарцуулж агаад цэвэрлэх байгууламжийн асуудлыг бол бодитоор бас шийдэж чадсан. Өнөөдөр энэ эвгүй үнэр бол байхгүй болсон. Тэгэхээр цэвэрлэх байгууламжийн асуудлыг 100% шийдэж үнэхээр өөрчлөлт гэдгийг хийж чадахыг энэ бол энэ их хурл энэ засгийн газраас бид үнэхээр харж байгаа. Энэ бол ерөнхий сайд таны хамгийн анхаарч эхний ээлжинд хийх асуудал шүү гэдгийг бас онцгойлон хэлье гэж бодож байна. Гурав дахь зүйлийн төрөн бас өмнө үг хэлсэн гишүүн хэлсэн. Энэ зээлийн хүү бууруулах асуудал бол хүн бүхний чухал асуудал байна. Аж ахуйн нэгж болгоны мөрөөдөл байна. Бид өнгөрсөн 4 жилийн хугацаанд банкны салбарт реформ хийх гэж үнэхээр үдсэн хүч дутсан бол одоо харин бүгдээрээ энэ засаг төр тогтвортой байгаа дээр энэ банкны реформ хийх асуудал бол хийх хэрэгтэй байна. Манай Батөмөр гишүүнээр ахлуулаад би бас ажлын хэсэгт ороод энэ банкны салбарт реформ хийх энийг хувьцаа эзэмшигчд рүү гаргах олон хувьцаа эзэмшигчтэй болох асуудлыг улсын хурлын тогтоолоор бид бол гаргаад ирсэн байгаа. Одоо энийг хэрэгжүүлээд энэ зээлийн хөг бууруулах асуудлыг бид дорвитой хийж чадвал энд яриад байгаа нэг ипотекийн зээлгээд сая бид нар нийгмийн даатгалын шимтгэл та төлдгөл бол анхудаа зээлэнд орж байгаа бол урьдчилгаа төлөхгүйгээр энэ 4-6% ипотекийн зээл тамрагдах боломж байна гэдгийг ард хүмүүс бол үнэхээр талархан хүлээж авч энийг л хэрэгжүүлээрэй гэж биднээс захижсэн. Энэ манай мөрийн хөтөлбөр юм бол гол заалт байгаа. Тэгэхээр энэ асуудлыг энэ засгийн газар бол зайлшгүй эхний ээлжинд хийх ёстой шүү гэдгийг бас онцгойлон хэлье гэж бодож байна. Гурав дахь бидний авдарсан зүйл бол бид 3 ээлжээр хичээлдэг. Тэгээд азийн суглагаар хүүхдээ цэцэрлэгт өгдөг байдал бол өнгөрсөн энэ 3 жил цэг тавьсан. Энийг одоо бүр өргөжлөж улсын хэмжээнд 100% болох асуудал нь нэн чухал байгаа шүү гэдгийг хэлээд танд амжилт хүсье гэж бодож байна.